Улсын хурал шийдвэр гаргахтаа дархан цаастай газрын хилийн хязгаар хэмжээг нэмсэн болохоос биш хамгаалтын захиргааны нүүлгээ гэдэг шийдвэр гараагүй. Хэрвээ хамгаалтын захиргааг шинээр байгуулж байгаа бол би энийг алга ташин хүлээж авна. Хэрвээ олон улсын тахи судлалын төсөл тэр мөнгө төгрөгийг гаргаад ховдын алтай суманд хамгаалтын захиргаа байгуулах гэж байгаа бол би дэмжинэ. А түүнээс 8 хүний говалтад үлдээгээд 34 хүний цааш нь авч явж явах гэж бол би дэмжихгүй. Таны энэ ирүүлсэн бичгэн дээр байна. Тусгай хамгаалалттай газар нутгийн сүлжээг өргөтгөн нийт газар нутгийн 27% хүргэнэ. Цэнгэг усны нөөц гол мөрний урсгал зүхий эхийн 55% улсын тусгай хамгаалалтанд давна гэд. Тэгсэн хэрнээ хамгаалтын сулруулаад хүмүүсийн нөөлгөд нүүлгээд байгааг би ойлгохгүй байна. Одоо наад хүмүүс чинь харж хамгаалж чаддгүй байхгүй юу? Энэ нутаг ямар нутаг гэж та очиж үзсэн үгүй юу би мэдэхгүй байна. Тэр баруун хилийн тухай юм судалсан үгүй юу мэдэхгүй байна. Энд бол Османы дээрэмчд орж ирж ард иргэдийн дээрэмдэж мал ахыг нь авч яхад гов алтайхан нутгаа хийж нүгэгүн шүү. Хил хязгаараа орхиогүй юм шүү. Энэ нутгийн хил бол хамгийн хэмзэг газар шүү. Наа чи өмнө нь бол Спиртийн аймагт явдаг байсан юм. Сүүлдээ нь малын хулгайч нар махны хулгай хийж гаргадаг болсон юм байл. Наа чи маш олон нийн жанар энэ дээр алт ухчих юм. Танаа тэр говийн их тархан цаас газар дээр чинь та ядаж хилийн цэргээс тагнуулаас давлгаа авчихсан бол энэ мэдээллийг гаргахад тань дөхөмтэй байх байсан. Та ядаж зүүн гарын говь гэдэг нэрийнхээ нэрийг энэ геолог энэ нэрээ авчихсан бол танд хэрэгтэй байх байсан. Энийг би бол наадгач яг таны энэ тушаалыг би яг энэ байдлаараа байх юм бол би үнсөлийн цэцэд өгөн заяа. Тэгээ энд чинь одоо нийтдээ 42-овгийн 135 төрөл тамагт 204 зүйлийн ургамал байгаа юм. Энэ нарийн одоо ургамал энэ нарийн одоо гов хамгаалдаг энэ элсний нүдэс хамгаалдаг маш олон ургамал байгаа юм. Маш ховор ургамлууд байгаа юм. Маш олон хөхтөн амьтан, мэрэгч амьтан, маш ховор тэр одоо улаан аманд орсон амьтд байгаа шүү дээ. Тэгээ эдний энд чинь хулгай ан бас яваад байдсан шүү дээ. Тийм учраас энд хамгаалтын битгий сулруулаач гэдэг зарчмаар энэ асуудалд ярьж байгаа юм аа. Тэр гүн тамгын ам, тангадын ам, өвөр хоолой, бижийн ар, цахирын нуруу, хөндлөнгийн хоолой, сэрүүн хар сүлд. Тэгээд энэ газруудад хайрхан болог гэдэг энэ газруудад чинь 13,000 хар сүлд, 9,000 гаруй хулан, 350 гаруй тахи байгаа юм. Энд очиж идэр чинь одоо төлөлдөг ийм газар нь байгаа байхгүй юу? Энэ чинь судалгаанд танаа тэр менежментийн төлөлгөөгөө чим дээр байж лээ. Тэр намхаа гэдэг даргаа чинь баталсан. Та нар мэдээлэл өгөхгүй болохоор би тэрийг шүүж үзсэн. Тэн дээр бүх энэ нарийн мэдээлэл чинь байж лээ. А тэгэхэд одоо ингээд энэ дээр би бол тэр ховд аймагт шилжих шилжихгүй дээр яриад байгаа юм ерөөсөө биш байхгүй юу? Тусгай хамгаалалттай газар нутгаа хоёрыг байгуулсан бол би танд алга ташаад баяр хүргэнэ. Одоо байж байгаа 91 оноос хөрөнгө хүч хөдөлмөр гаргаад тэгээ энэ тахийн ус, тахийн тал, тахийн нутаг, тахийн өлгий, тахийн шар нуруу гэд бүгд тахаар нэрлэгдсэн маш ховор амьтд нь энд байдаг юмнуудыг хамгаалтын сулгуурах гэж сулгуурлах гэдэг л би бухимдаад байгаа байхгүй юу? Дээр нь наач нь одоо ингээд энэ Мааз ушаан бол наран систем бомтоор хил нэх асуудлыг дандаа ярьдیں۔ Энд чинь одоо бол тэр гурван чиглэлээр алтан өвөр гоор, алтан цаад гоор зам мам тавиад уул уурхай ашиглах талаар энэ асуудал дандаа явдیں۔ Талын мэлцээ алтыг ашиглах санаархал алсын санаа байдیں۔ 140 гаруй лиценз наад говалтаа нутгач олгогдсон байдیں۔ Тийм учраас ард түмэн энэ дээр бол ингээд эзэнгүүдгээд энд чинь 200-300 км газар айл байтха суурынч байхгүй газар байгаа шүү дээ. Тэгээ ийм имзэг хөрөстэй, ийм экологийн системтэй газрыг хамгаалъя гэдэг асуудал яриад, хамгаалтын чангадахъя гэдэг асуудал ярихаар зэрэг нүүлгийе гэдэг асуудал яриад байгааг чинь би ойлгохгүй байна. Та бүгд энэ дээр бол энэ говийн имзэг энэ дархан цаасад газрынхаа хилийн зөрчлийн асуудлыг сайн мэдж байгаа бол ядаж энэ хилийн зөрчлөлтэй холбоотой асуудал дээр энэ дархан цаасад газард маань нөлөөлчих вэ гэж байгаль орчин хамгаалдаг сайд юм бол та бодох ёстой шүү дээ. Өмнө бид нар ярьдаг байсан энэ худалдаа хөгжлийн банкны хідэн захирлууд шүүхийн толгой дээр гарч хонгидын эзэддээ үйлчлэж байна гэж. Би одоо би таныг бол байгаль орчны сайд энэ байгаль орчин эрх дэлхийгээ хамгаалдаг ийм үүрэгтэй засгийн газрын гишүүн гэж ойлгож байгаа. Би таныг бол энэ алтны нинжи нарын төлөөлөл гэж ойлгохгүй байна. Би таныг бол тэр одоо малын хулгайч нарын гар хөл гэж би ойлгохгүй байна. Тэр хулгай анчтын гар хөл гэж би ойлгохгүй шүү дээ. Тэд нарт чинь энэ өртчих гээд байгаа учраас энийг хийж өгөөч гэж хүсэж байдаг. Та өмнөөс өөр юм ариулаа суугаад байдаг. Ийм нөхцөл байдал байна. Хэрвээ та энэ тушаалаа засахгүй бол хойлоо өнцөөлийн цэцтэр уулзна шүү.
Улсын хурлын гишүүн Бямсрынгийн их хамглан байгаль орчин аялал жуулчлалын сайд тандан тавьсан асуултгаа хариуг чуулганы нэгдсэн уралдаан сонслоо. Ерний тусгай хамгаалалт